Ангатамаагийн эмэгтэй жүдийн шигшээ харваа эхлэхэд бэлэн боллоо. Энэ төрөлд Оросын албаны ус энтгийн баг тамирчид аврын алтан медалийн тоглоо тоглохоор шалгарч үлдсэн байгаа. За энтгийн баг бол тэмцээний 2 дугаар эрэмблэгцэн. Эрэмбээр одоо дэд баримж гисэн гэсэн үг. Оросын хувьд бол ерөнхийдөө битүү мөр чиглэсэн. Эрэмбээр 9 дугаар баримт эрэмблэгцэн баг гисэн харагддаг. Үс төснөр За ер нь бол солог аюу Оросын тамирчид маань компаунд юм төрөл дэмхтэй компаунд баг болон хувийн төрөл дэлхийн бол олимпийн төрөл компаунд тамирчидтай оролцдог. Маш туршлагатай сайн тамирчид байдаг. За энэ бол манай оюутны шигшээгийн тамирчид орсон. Аа тийм. Заа их нэгдүгээр байн дээр Оросын албаны усан тамирчид орсон бол хоёр дахь байн дээр энтхийн баг тамирчид гарсан байгаа. Хоёр дахь байн дээр энтхийн баг тамирчид ирэх шаардлагатай. За энтхийн баг тамирчдыг та бүхэндээ одоо танилцуулна. Манай баяр мөх. За энтхийн баг тамирчид бол за ерөнхийдөө энэ төрөлд бол 3 тамирчин оролцдог гэдгээр бас сонсдогтай байгаа. За Kachhap гэж тамирчин байна. За Vennam. За Dudhwal. Ийм 3 тамирчин байгаа. За эхний арваг бол Kachhap үүсгэх юм байна. Priyanshu Kachhap гэж тамирчин байгаа. За энгийн баг маань бол сүүлийн сэдэн жил дэлхийн төвшөнд бас чансаа гараад эвэрээр ирсэж байгаа. За хагас шишэд бол тэгэд Америк нэгдсэн улсын баг тамирчдыг 228 225 харьцаатай буул авсан байна. За энтхий ихний хоёр тамирчин мэн 10 онсон байна. За гуравч тамирчин мөн 10 онж 30 оноогоор. За дарсан сүлхний хэлжээ дуусгаж байна. За Оросын тамирчид маань. За Оросын тамирчин Наталия Авдеева ихний арга гүйцэтгэх юм байна. За 10 оноо авлаа. Оросын багийн ихний тамирчин 10 оноо. Диана Тонтоева 2 дахь арваа. За Оросын багт бол ерөнхийдөө бурайдаас ирсэн тамирчид бас нилээд олон багтсан байх шиг харагдчихсан. Тэмцээний хэсгийн арваа болон хагас шигшээ арваанд бол ялангуяа Монголтой илүү ойрхон нэртэй ийм тамирчид бол их багтсан байгаа. Юм дэлхийн төвшөнд ч гэсэн бас бүрээдийн тамирчид маань Оросын багийн тамирчин шилдэг тамирчдууд болоо маш их байдаг. За энэ ямар ч байсан оноогоор дутуу дуусгах нь тодорхой болж байна. Оросын баг тамирчид. За зөв сүүлийн сум Ouna Bolotova гэж тамирчин байгаа. Яа 8 оноо авлаа. Оросын багийн гурав дахь тамирчин 8 оноо. За энэ бол энтхийн тамирчдын хувьд бол нэлээд том сэтгэл зүйн даваа талуулаад эхлэндээ. Ердөө эхний 3 сумнаас л 3 оноогоор тасарна гэдэг чинь тийм ээ. Одоо нэг ёсондоо алдаагүй харахад л алтан медаль карманд ороод ирлээ гэдэг хэлгээд буруутахаагүй. За 9 оноо авчлаа. Бас Оросын минь багт бас боломж олдож байна. За 10 оноо. Surekha Vennam гэж тамирчин. 10 оноо. 10 оноо авч чадлаа. Свати Дудхвал. Ер нь бол универсиад наадамд оролцсон шилдэг тамирчдаа бас эмнэлгийн авч шалгуулах тэмцээнд бас орнууд мань явуулсан. За дахиад 9 оноо авчлаа. За одоо нэг онооны зөрүүтэй болох боломж бүрдлээ дээ. Оросын багийн хувьд Наталья Авдеевагийн ихний сум. За X10. Оросын багийн ихний тамирчин 10 оноо. За бас л бүрээд тамирчин байгаа. Диана Тонтоева. За нөгөө уртлын сумтайгаа холбоод 10 оноо авлаа. Болтовагийн сум.
оног хоёр болтол. За ононы зүрэг нэг болтол ойр тулах боломжтой чадсан. За энэ тусаал дээр Оросын амжилт нь хамгийн дээд оноог авч чадлаа. Ингээд нэг ононы зүрэгтэй цаашид бол давамгайлах боломжтой. 58-57. За Улаанбаатар хотод яг одоо бол 10 цаг болж байна. Тэгэхээр агарын юм баг багаар нэмэгдсээр байгаа. За салхины өвчтний хувьд бол хайрцангуу одоо тогтун сайхан өдөр тохиож байгаа учраас суманд нөлөөлөх ямар нэг нөлөө бол байхгүй байгаа болоо. За зүгээр яг тамирчдын хувьд нэг арай өглөө байгаа учраас Оросын баг тамирчид 57 байна. Би халаалт одоо илүү их хийх шаардлага гарч байгаа бах. Бас бэлтгэлийн талбайд бас халаалтаа хийгээд гарч байгаа учраас тодорхой хэмжээний бие халаалт авсан бах. Тэгээд хамгийн гол нь сэтгэлзэн тал дээр бас асар их туршлагатай тий бэлтгэлчлээ сайн хангасан тамирчид маань бас техникийн хувьд энэ агарын байдлын хувьд юм сайхан байгаа учраас өөрийнхөө сэтгэлзүүдээр л их анхаарч байгаа. За энэ хүү тэмцээн бол 2 жил тутамд нэг удаа зохион байгуулагддаг 11 дахь удаагийн тэмцээн нь байгаа. За 2011 оны намар болсон Бельгийн Брюссель хотод болсон дэлхийн олон улсын оюутны спортын холбооны чуулганаар манай улс энэ хүү тэмцээнийг зохион байгуулах эрхийг авсан. За нэг ёсондоо 4 жил орчим хугацаанд бас тэмцээний бэлтгэл ажлууд аажмаар хийгдчихэд Монголын оюутны спортын холбоо энэ жил энэ хүү амжилттай зохион байгуулж тэмцээн өндөрлж байна. За Оросын багийн эхний сум Наталия Авдеева. За компаунд нууны байны хувьд бол бас их онцлогтой байгаа тийм ээ. Гэрн компаунд маань 50 метр тарвдаг. Пенали 10 ч юм уу адил баг холимог багийн 10-ууд нь муу адил 50 метрээс олдог. За тэгээд багийн харваанд зогсоол баг оноотой байгаа нь эхэлж төрүүлж харагдаг. Одоо Оросын баг маань нэг онооны зөрөөтэй хожигдож байгаа учраас сая ихний харуултаа хийж байна. Хоёр дахь зогсоолын хоёр дахь сум. За дээр 8 оноо гэдэг маань бас ийм тогтуун сайхан байгаа үед бол бас хангалтгүй оноо авч байна. За гол мэдэл 8 оноо. За энэ тгэгчүүдэд онооны зэрэг бүр буцаагаад 5 болгох болцоо харагдчих гэлээ. Энэ дэлхийн аварга шалралт тэмцээн 11 дахь удаагийн тэмцээн мөн бас дэлхийн аварга шалралах сүүлийн тэмцээн гэдгээр бас тамирчид бас илүү онцлог байгаа. Тэгээд эндээс энэ тэмцээнээс хойш дэлхийн аварга шалралах тэмцээн гэж болохгүй оюутны. Өнөрсад наадам 2 жил удаа зохиогдож явах байгаа. За Дудвал одоо харгаа гүйцэтгэн. За их тааруу харавчгүй. За өөртөө их хөдөлгөөл харавсан сая. 10 оноо авлаа. Яг харвсныхаа дараа хилээ гаргаад алдчихлаа гэж бодсон болов. За нийлбэрээр бол онооны зүрх 4 болсон байгаа. 87-83-аар энэ тгэгчүүд дахиад тасарч ирсэн. За их оноо авсан байна. За их таарчлаа. Дахиад 8 оноо авчихсан. Компаунд байна бас нийлбэр зогсоолынхоо 5 зогсоолынхоо нийлбэр оноогоор бас багийн 10-аа тодордог учраас бас нөхөж авах. Баг оноогоо нөхөж авах боломж. За
Оросын баг бол байж 110 гэдэг юм байна бас хангалтгүй. Аа. Энэ зөвсөл дээр авч байна. Яа на исэн авч байна. Сару. Голын энэ бүрэнд зураас маань хамгийн оо сайн оно. Бага. За анооны зураг 6 болох болцоо хүртэл байна. Пикчүүдэд. Одоо ер нь ингээд сүүлийн харуултын юм энэ 6 оноо гэдэг бол бас энэ тийг ер нь төрүүлэх магадлал их өндөр болчлаа гэсэн үг шүү дээ. За сайн сайн зөвсөл бас Орос одоо жишээ нь 7 оноо алдсан байна шүү дээ тийм ээ. Байж болох авж болох 60 онооноос 53-ыг авсан байна. За харин энэ тэгчүүдийн хувьд бол ердөө 2 хоног оноог алдсан. За Монгол улсад анх удаага зохион байгуулагдаж байгаа оюутны дэлхийн байт харууны энэ шалгуулах тэмцээнийг бас Монголын байт харууны албанаас голомт банк тэн ажиллаж байгаа олон төрлийн спорт хамтлагийн залуучууд зэнийс хамтран байгуулж байгаа. За тэгэхээр үзэгч тав хүн бас яг одоо гэрээсээ гараад Чингисийн талбайг зорж болно. Скватрийн талбайг. За тэгээд тэмцээний зохион байгуулагчид маань бас үзэгчдэд зориулсан маш сайхан суудал. За тэгээд тэмцээнийг өндөр хэмжээнд зохион байгуулж байгаа учраас дэлхийн аварга шалгуулах тэмцээнийг ирж нүдэрээ үзэх болцоо таны өмнө нээлттэй байгаа шүү гэж хэлэхэд таатай байна. За тэгээд байтын төрөлт бол дэлхийн гэсэн тодтолтой анхны тэмцээн манай ус зохион байгуулагдаж байгаа тийм ээ. Дэлхийн аварга шалгуулах за магадгүй залуучуудын ч байд юм уу насан туршидтын ч байд юм уу өсврийн ч байд юм уу иймэрхүү төрлийн дэлхийн аварга шалгуулах тэмцээн бол өмнө нь манай ус зохион байгуулагдаж байгаагүй. За харин миний санджигаар бол дэлхийн грампри юу? Азийн грампри. Азийн грампри тэмцээн. 2013 онд Азийн грампри тэмцээн байсан. Анх удаа авсан байгаа. Амжилттай зохион байгуулсан. За тэр тэмцээн дээр бол манай холимог болон багийн эрэгтэй багийн тамирчид маань алт мөнгө медаль авсан. Тэр гайхалтай амжилт үзүүлсэн. За ингээд сүүлийн ээлжийн харуултууд эхлэхэд бэлэн боллоо. За 6 оны нэг зүрөө гэдэг нь Орсын хувьд бас сахад бас давж гарахад бас хэцүүхэн гэсэн байна. За ямар ч үсэн үүргээ биелүүлж тамирчид бүр одоо хичээж харуулж байна. За ямар ч техникийн тамирчин 10 оноог авсан. За энэ хүмүүс аравт болчлоо. Уналын 10 онд бас 7 оноо авна гэдэг бол сар үзүүлэлт тий. Сар үзүүлэлт байна. За. За 10 оноо авчлаа. 3 сумын нийлбэр 27. За энэ дэлхийн банк маань одоо сэтгэл зүйн хөвт чигсэн бас тайван болсон баг. За энэ Оросын тамирчин Диана Тонтоева тамирчин хэд бол 2 дараач 8 оноод 1 7 олчлаа тийм ээ. Өнөөдөр бас туслах муутай залуу тамирчин байна шүү. За яг шигшээ 10-нд бол хамгийн тогтмол харагдж байгаа тамирчин бол Вэннам гэж энэ тхийн тамирчин байгаа дахиад 10 олж байна. Нийлбрээрээ 7 оны нэг зэрэгт болсон байна. Орхины баг нэг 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 н
За. Нөгөө таарв харвад байгаа тамирчин чинь шүү дээ. За, ямар ч үсэн 9 он авч байна. Өөрийнхөө хувьд бол 9 он өндөр үзүүлэлт болчихлоо шүү дээ. Өнөөдрийн харалтуудыг харахад. За, гэхдээ дахиад л одоо хичээх хэрэгтэй, 10-ыг онхол хэрэгтэй. За, энэ тамирчин маань бас За, энэ хэлчдний 60 оноог авах байтал Оросд Оросын баг 55 оноог авлаа тий. 55 оноо. Бас дотоо харуулж байна. За, одоо энэ тгчүүд хэр арах юм бол харцгаая. Компаундын төрөлд ер нь 60 оноо бол энэ тгчүүд зүйлтүүд маш байдаг. 55 оноо гэдэг бол бас доод үзүүлэлтээ. Тэгэлгүй яг нэг 7 онцсон шүү дээ. За, 299 гэж. За, 10-ыг онсон юм байна. За, 9 оноо авлаа. За, энэ хэлжин 55-56 гэсэн оноодыг авлаа. Мөн 7 онооны зөрүүтэй. Энэ тхийн баг маань бол 7 оноор илүү болж байна. За, агарын юм бол Улаанбаатар баг багаар хэсээр байгаа юм. Одоогийн байдлаар. 9 градус байна. 1 градус нэмэгдсэн байна. Салх бол тун тогтон байна тийм үү? Үнэхээр таатай тийм үү? Мар одоо яваа багчаа үйл хэрэгтэй гэдэг чинь. Хурцнааргүй өдөр бас давуу тал даа бидний хараа. 165 оноо одоо зөөр байна. За, энэ тгийн энэ тамирчид бол одоо маш олон өрсөлдөгч өөрийнхөө нутгийн одоо улсынхаа аврал шалруулах тэмцээнээс гарч ирсэн юм. Ер нь бол одоо улсынхаа одоо хамгийн шилдэг гэсэн тамирчид ирсэн болов уу те. За, үнийгээ ч гэсэн харуулж байна. За, ялангуяа энэ чнээс одоо онцлог өрсөлдөөн дундаас гарч ирдэг тамирчид гэх юм бол солонгосчуудыг хэлж болох байх. Түркчүүд бас их хурц өрсөлдөөнийг дотроо хийж байгаа. За, тэгээд мэдээж одоо дэлхийн хамгийн олон хүн амтай улсуудын нэг учраас энэ тгчүүд бол бас их өрсөлдөөнийг хийж байгаа боломжтой. За, энэ тэмцээнийг бас манай шүүгч нэгдүгээр байр олж байгаа. За, манай Байтар оны олон улсын хэмжээний мастер бас олон жил шигшээгийн тамирчин байсан. Манай Азийн холбооны шүүгч туул маань тэмцээнийг шүүж байна. Ер нь одоо манад одоо олон улсын зэрэгэлтэй хичнээн шүүгч өдрө гэдэг юм болоо. За, одоогийн байдлаар 3 шүүгч байгаа. За, олон улсын шүүгч сарвал. За, Азийн холбооны 2 шүүгч Эрдэнэ чимэг туул 2. Нийт 3 шүүгч энэ тэмцээндэр ажиллаж байгаа. За, төрөлтөсөний эхний оноо 9 оноо авч байна. Авдеевагийн хувьд бол бас жоохон орон гарнал харваад байна да. Яг тогтмол одоо 10 авах 10 бол авч чадахгүй байгаа. За, Тонтоева. Тонтоева дахиад 9-ийг онж байна. Улсын багийн хувьд бол нөх боломж бас маш бага болсон. За, 3-9-9-ийг авлаа. Одоо энэ тгээс нэг тамирчин 10 оноо авахдаа ер нь бол тэгэл харваа бүрл энэ тгийн талд шилжилээд байна шүү дээ, тийм үү? Ер нь 19 оноод байгаа. Нэхэж яваа нь олсууд байгаад байдаг. Тий, 19 онж байгаа тамирчид бол бас тэгж тогтмол орж байгаа тамирчид маань бол 7, 8 гэсэн бага оноо авах бас юу бага байгаа. За, Kachhap-ийн хувьд 8 оноо авсан юм байна. Сяа,
Саяг харвааны талбайд байна. Нэг хэсэг үүлэн жилэний нар тосх үед бол бас харагд хөнцөг өөрчлөгдөж байгаа юм тийм ээ. Өнөөдрийн багийн бод талч харам байна. Тэсэл сүүлийн хоёр сум дээр бол яг өглөөнийх шиг өрхөдөө орчин байла. За өмнөх эхний дөрвөн сум бол дөрвөлээ бас жоох нартай тэлцсэн учраас. За эхний гурван сум дээр бас нэг онооны зөрүүтэй өнтгийн баг тэргүүлж байна. За дөрвөлэл дөрвөн харуулт бүгд 9 байна. Оросын тамирчдад. Тавтсан мөн адил 9. За энэ тамирч мэн тогтмол ус. Амжилттай аравж байгаа. За 10-ыг авлаа. Ер нь анцаараа хамгийн өндөр оноог энэ ээлжинд авч байна. За онооны зүрх 10 болж холдох боломжтой болчлаа шээ. 10 болох боломжтой болчлаа. Нийлбэр оноо 220. Одоо тэгтээ энэ тгчүүд дахиад 3 сум тавина. Нэг бүтэн сумны оноо гэдэг бол бас их хол зүйл шүү тийм ээ. За энд харин энэ тгийн тамирчин Kachhap 2 удаа арахтай хойлонд 8-8 гэж харуулж байна. Тэгэхээр өндөр төвчний аралтыг гүйцэтгэлээ. Өөртөө тун ихтэй харуулж байна. За сүүлийн сум. Тамуу этлаар оноо нийт оноо 28-20 харьцаатай энэ тхийн баг 8 оноогоор тэргүүлж эхэллээ. За энэ тгийн хөгжөөний дэмжигчдийг бас тав хүн сонсож байгаа. Бусад төрлүүдэд оролцож байгаа. Мөн хөгжөөний дэмжигчид одоо баг тамирчтай эмчгэр үйлцэн ирсэн байна. 8 онооны зөрүүтэй энэ тхийн баг байна. Гүрэл медаль хүртэж байна. За тэгвэл гүрэл медалийг Оросын албаны баг тамирчид мөнгөн медалийг хүртлээ. За Оросын баг тамирчдын хувьд бол бас энэ хүү тэмцээнд өндөр амжилттай оролцлоо. Чансааны хувьд 9-р харин дээр мэлгэцэн гэдэг та хүн хэлэх хэрэгтэй. Хүнд одоо хэлэх хэрэгтэй баг. За ингээд компаунд амжилттай багийн эрэгтэй багийн төрлийн санаас Оросын албаны баг тамирчид шалгасан байх уу? За энэ их гоё харалтууд бол байна тийм. Энэ надад бол энэ байгаа. За энэ